За сайн байцгаана уу? Хосын жор нэвтрүүлэг маань эхэлж байна. За тэгээ хосын жорт маань бол сайхан хосууд ордог гэдгийг бол та бүхэн бол хэдийнэ бас мэддэг болсон байгаа. За тэгээ бас нэгэн гайхалтай сайхан хос маань өөрсдийнхөө жорыг та бүхэнд бас танилцуулахд бэлэн болоод байна. За тэгээ яг энэ цаг мөчид Япон улсын за аль хот вэ? Обихиро, Хоккайдо мужийн Обихиро хот. За энэ Обихиро гэсэн сайхан хотоос манай хоёр хос маань оролцож байна. За тэгээ өнөөдөр бас бидэн цаг заваа зарцуулж те манай хоёр хос маань яг бас бонусны хэлэхэд бол одоо тав дахь хүүхдээ үлгэдэж авах гэж байгаа те. Тэгээд ийм сайхан хос маань оролцож байгаа. За тэгээ өнөөдөр бидний яриа бол туйлын сайхан болно гэдэгт итгэлтэй байна. За тэгээ нэмээд хэлэхэд бас энэ хоёр хос маань бол манай бас Positive Mongolian одоо Японд дахь төлөөлөгч юм сайхан хоёр хос байгаа шүү гэдэг хэлмээр байна. Сайн байна уу? За тэгээд Окираки гэл үү ямар хот хэлээ? Обихиро. Тэр хотоор сонир сайхан юу болж байна? Цаг агаар хэр байна? За манай Обихиро хот бол энэ Хоккайдо мужийнхаа одоо зүүн өмнө дүүрэг юм байна. Токачи дүүрэг гэж байна. Тэгээд тэрний 17 нийтэд хот суурин байдаг. Тэрний одоо төв хот. Тэгээд яг ер нь бол жилийн баг 220-д өдөр нь бол айгүй нарлаг байдаг их айтайхан гоё газар. Монгол хүмүүс бол амьдрахад хамгийн тохиромжтой их айтайхан газар. Тэгээд одоо яг өнөөдрийн байдлаар бол нэмэх дүрэн гарацтай их гоё дулаахан. Яг л цагаан сарын дараа тэгээ Монголд идэх шиг яг нэг тийм гой нарлаг гой дулах өдөр байлаа. Тэгээд хамгийн ихний асуулт бол бас нэг үзэж байгаа үзэгчдээ өөрсдийгөө танилцуулна. А дээр нь бас анх яаж танилцж ийсэн бэ гэдэг түүхээ бас нэг хуваалцдаг байгаа. За танилцаж тий. За намайг Арам Цэцэг гэдэг. Японд ирээд 9-р жилдээ болж байна да. Монголд бол хөдөө аж ахуйн их сургуулийг урамл хамгаалагч мэрэгчлэр төгссөн. А тийм зэрэгтэй. За тэгээд энд одоо 4 хүүхэдтэй, 5 хүүхэдтэй үлгэдэж авах гээд ажиллаж амьдраад байж байна. За намайг бол төгсөөдөр үүдэг малын хэмжээлтэй. Тэгээ одоо бас энэ Японд ирснээс хойш баг 9 жил гаруй болох гэж байна. Өшөөч одоо юу гэж байна? Хамт дээр хоёулаа хүүхдээ аж ахуйн сургуулийг А би болохоор агрономи факультетийг малын факультетээс төгссөн. Тэгээ Виктори анх танилцсан нь болохоор бүр яг л социализмын дээрвийн хүмүүс шиг ногоон дэлх гэдэг танилцсан юм. Манай сургуулийн онцлог төрөлтэй яг бусад сургуультай харьцуулах юм бол одоо дээр үеийн аав ээж нэрийн мань ярьдаг шиг нөгөө намрын ажил оюутны намрын ажил гэдэг тэр юу бол манай сургуульд л одоо хүртэл байдаг. Аяа тэгвэл мэрэгчлэн тэнд мэрэгшиж байгаа учраас газар тариалангийн хөдөө аж ахуйн мэрэгчлэлтэй залуучууд хэвчлэн сурдаг учраас тэгээд бид нар бол намрын ногоо хураалттай, таврын одоо ногоо тарилт зэрэгт бол ялангуяа миний мэрэгчлийн оюутнууд бол бүгдээрээ хамрагддаг. Тэгээд эдний мэрэгчлийн онцлог нь болохоор эмэгтэй хүмүүс их их нь болдог. Тэгээд мал эмнэлгийнхэн болохоор яг намайг сурч явах үед бол эрттэй хөвтэй аяг болно. Тэгээд нөгөө эдний нөгөө ажиллаа барахгүй бас эднээс чинь. Тэгээд таад тасламж гэж. Ингээд байгаа туслах гэж тагийн ажил хийж байгаа. Тэгээд их тэр тэгтээ би чамайг төмсөн дундаас Бид нар юу штэ? Юу яадаг байхгүй юу? Одоо ингээ хийдэг ажил маань жоохон хүндэлтэй. Бид нар нэгэсэндээ аягүй хүнд нөхцөлтэй ажиллаж байгаа штэ. Ер нь байнгын шорон дээр тийм манай монголын уур амьсгал ямар үлээ. Ер нь бол тэнд нэг үнэн сайхан цэвэрхэн царай зүтгээр нэг нэгээ олж харна гэдэг бол тийм ч сайхан тохиолдол биш л тээ. Тэгээ хоёр дахь өдрөөс нь л байх бид нар оройн ингээ бөөнөрөө хаалаа идцгээдэг. Тэгээл бөөнөрөө тойрц суулцааж идэг. Тэгээ нөгөө бид нар бол агрономи хэсгийн оюутнууд ээ. Эднэр бол мал эмнэлгийн чиглэлийн оюутнууд учраас сургуулийн байрлаж байгаа байр маань хүртэл бид нар тусдаа ер нь бол нэг байнгын тааралдаад байдгүй салбарын оюутнууд учраас хоорондоо танилцах шаардлагатай бүгдээрээ. Тэгээ ер нь бол тэрэн дээр ч гэсэн зүгээр л хальт бүгдээрээ нэр усаа хэлэлцээл тэгээл ярьж туслахаар басна баярлаа гэдгээ хэлээл. Тэр нь тэгэл бас дууссан гэдэг нь шүү дээ. Нэг тийм. Тэг би бол эхнэрийнхээ үгсэнд авчихсан байна. Яг шодруу. Аа за. Тэр нь царай харахад хэцүү шүү. Бүгд шорон донд байгаа юм чинь. Ахын нөгөө оцсон өдөр нь юу вэ? Айгүй орой оцсон. Тэгээд
манай их нар чинь 80 урт үстэй, одоо ч гэсэн урт үстэй л дээ. Тэр үе чинь бүр хойшоо бүр хондлоогоо давдаг амар урт үстэй тийм байсан. Тэгэл нилээн тийм харуу бүрүүд очоод тэгэл яасан чи энэ нэг талбайгаас бууж ирээд аригүй яг өсөө угааж ирсэн. Угааж ирсэн байл лээ. Тэгэл үсээ ингээ хатаахтай эргүүлдэг. Тэр нөгөө нэг оройн юм нарны байсан. Амар зүү. Тэгэл би тэр нөгөө нэг үсээ угаан дуусч байгаа охиныг хүлээж авал тэгэл яасан чи харахад нэг царай мариад харагдахгүй. Тэгэл орцсон. Тэгээ саяны үсээ угааж исэн хин бэ гэдэгсээ ариуна гэж. Тэр нэг хинжлээд нэг хүн нэг тэгэл яа. Би ариуна гэдэг нэр айгу чижилсэн. Тэгэл маргааш надад нөгөө ариунага хайгаал яа. Дандаа масктэй тэгэл. Тэгэхээр чи царай мэ нэг сая харагдахгүй. Тэгээ нэг хоёр дахь өдрийнхөө оройн сая нөгөө хоолоо идэлээ манай их нэр үүсгэсэн. Яг тэрэн дээр нэг бүгдээрээ сууж байгаа бас нэг юм уугаалт чинь нэг юм уучж байгаа ма. Тэгээ шилээ эргүүлж байгаа талж байгаа нөгөө өөнийхөө нэрийг хэлнэ гэсэн. Аа тийм ч бүр дараа нь юм. Тэгэхээр нь би хэлээ. Аа шууд хэлээсүү. Энд дондас юм нэг байгу талж байгаа хүн байна гэсэн ариуна гэж лаавс. Тэгэл тэрнээс хойш намайг харсан. Аа. За ариуна гэдэг яасан. Би ч угаасаа ойтон би өгөн л дараа хүн л дээ. Ойтон бас дараа хүн байсан. Ийм бентермент нар ийм хүмүүсийг тэгж анзаарч манзар тоочгүйч моочгүйч явсангүй л дээ. Тэгээд бас цочоод гайхаал өнгөрч ирсэн юм байна. Юу яг анзаардах юм гэх юм бол бусад тэнд байсан банд нараас хамгийн маягтай нь байсан. Одоо бид нарт тэнд ойлгох байдлаар бол хамгийн маягтай. А гэхдээ тэр нь болохоор нэг ясандаа өөртөө айгу арчаатай гэмээр юм уу? Цэвэрхэн тийм цэвэрч өөртөө арчаатай байгаа байдал нь бидний хувьд бол тэнд одоо энэ нөхцөлд ингээд яах вэ? Юу ч маягтай юм дээр ихтэй өөхтэйж гэсэн нэг тийм ойлголттойгоор эхлээд хандчихсан. Яагаад гэвэл тусдаа өөрөө ганцаараа аягтай, халбахтай тэгээд өөрийнхөө аяганд тоолоо идчихэл халбаа хэргэлж идчихэ. Тэгээ аяга өөрөө угаах өөр одоо бусдтай ингэж нийлүүлж аяга угаалгахгүй аваа явчдаг ч байд юм уу. Тэгээл оройн ингээл залуучууд бол эхтэй банд нар бол ялангуяа их нүүр нүдээс хүртээ угааж амжлал явахгүй шүү дээ. Тэгэхээр ганцхан төгсөөл очиргуу октоодын хэсгээр орж ирэл гүн цэвэрлэгч хөөх юм гэж Нүүр цэвэрлэх мэрлэх юм яриад явчаар бүр гайхаад энэ одоо ямар сайн хаагаад ирсэн юм бэ? Хаана одоо юу асуугаа явуулж байгаа гэсэн юм баг яриад тэр шалтгаан эмзэг авсан. Аа. Эсвэл таарахгүй шалтгаан гаргаад тэргээр явуулсан юм шүү. Тэр нь аюу тань санагдаад эсвэлгээр надад юу ч таалагдах биш. Энэ одоо ямар сайн эмгтээлэг юм юу амар эмгтээлэг юм гэж бодож эхлээд би хандчихсан. Тэгээд дандаа топ маягтайгаар наргих маягтайгаар ер нь бол нэг тиймэрхүү харцаатай яг тэгж бас тийм юугаар бол харж эхлэх үйлс гэж бодож байна. За. За тэгээд хоёр дээр хизэнээс яг ингээд романс эхэлчихвээ. Харийн түүх эхэлчихвээ яг дурлал. Айгуу сониу, айгуу хурдан ш тий. Дадлаг дууссаад ирсний дараа сүүлийнх нь өдөр нэг хийдэг тийм парти хийдэг. Тэрэн дээр отол тэгэл би тэрсэн шүү дээ. За. Тийм байх. Тэрэн дээр л ер нь бүр аа за эн чин одоо намаа сонирхож байгаа эрэгтэй залуу банд юм байна шүү. Тэр үед нь би болохоор шал өөр хувцсан бастал гоё болоод ирсэн шүү дээ. Төрөлөө хайрцаг болгоо. Аа за. Тэндээс л татнас чихэлсэн юм уу? Тийм арай жоохон ойр татан болсон юм байна. Энэ юу бүгдийг ингээ ярьцвал дараа нь монтаж л хийх. Тэгээ ер нь ол нөгөө нэг тэгж яг зүгээр манай найз нарын хэлдгээр бол намаа нэг тэгж дадлага мадлах дээр ч юм уу ингээл бандан бандртаа наан цанаа болоод ингээс ерөөсөө тохиолдол байдгүй гэж ярьдаг. Тэгээ тийм болохоор тэр үед л тэгээл таарал ийм л тохиолдол байсан юм билгүй. Тэгэхэд өсөдөл ямар ч байсан нөгөө шоолод байсан бандтайгаар айгуу сэтгэж чиг олцол ирсэн юм билгүй. Тэгээд түмсэнд удаас яг гар нь ингээд шороо ингээд харавцсан. Айн угаагаад байгаа мөртлөө арилдгүй бол. Тим шороод тийм л охио бол. 13 жил үү? Төөс айн. Утсан байна. Тим шиг.
Тэгэл тэрнээс хойш таа юм маань өөрхөө аль явсаар аал ингээл л гэр бүлсхээ ол явсан тий. 13 жил гэдэг чинь бас нэлээд их хугацаа өнгөрсөн. Энэ хугацаанд бас одоо дөрөвдөг хүүхэд маань төрчихсөн. Тавтах нь гэтсэндэ байгаа. Тэгээ манай Positive Mongolia дотор 2 жирэмсэн байгаа. Бит 2 байгаа. Тэгээ уулзахтаа гарч ирээ. Тий. Хүйсэн солигч нэгэ. Энэ хүнийг бол алдаж болохгүй юм байна гэс нэг тийм ойлголт. Тийм мэдрэмж хизээ төрсэн бэ. Мэдээж зарим хүмүүсээ шууд танилцаал би юм дээр зоон гэж боддог гэсэн л дээ. Зарим нь болохоор явцтай ингээд энэ хүн хээр хүний хайн болохоор хүн байна гэж мэдэрдэг гэл янз янз л хэдэм билээ. Тоёр үед. На миний үед бол ер нь л анханасаа л биш л дээ. Аа. Гэхдээ манайх нэр сая эргэлээ. Тийч одсноо юм. Би айгу ерөөсөө бодоогүй шүү дээ. Юу ч бодоогүй. Яг одоо энэ хүнтэй суух хэрэгтэй юу ч гэж ер нь бодоогүй. Зөв буруу юу ч гэж ер нь бараг бодоогүй байх. Ер нь жоохон тийм сонин. Ер нь айгу хурдан бас хинтин. Тэгээ ер нь маш хурдан хугацаанд битээ бараг яг дөрөвдүгээр курсээ төгсөөд ирэхэд л би гизэндээ одоо хамгийн том хүүгээ олсон байсан. Хонхны баярынхаа дараа мэдчихсэн гэд бодоход бол битээ айгу богино хугацаанд маш хурдан хугацаанд ингээд учраад ингээл үр хүүхэд маань өртөө олдоод ингэсэн учраас миний хувьд бодох завч юу болоог байх гэж бодож байна. Ер нь тийм нас минь бишээсэн юм болов айгуул тэгээд ер нь айгуу хурдан л зүгээр л энэ бол байх л ёстой болох л ёстой юм байна гэдэг ойлголттой л ямар ч юмд эргэлцээж төрөөгүй одоо айдсч төрөөгүй амун тэрнтэйгээ ижилхнээр бас тийм айхтар ингэнж гэсэн бодолч төрөөгүй ийм л байдалтай л байсан байна. Яг дээр ер нь эмхтэй хүмүүс бараг ингээд нэг их юм бодохгүйгээр эрэгтэй хүмүүс л ер нь тоочглаа. За би бол энэ тийм суун тийм юм. Эмхтэй үү гэж ингээд бараг дагаа явчихдээ юм шүү те. Энэ амьдрал богинох штэ гэж явчих. За дараагийн үндсэн асуулт асуух. За дараагийн асуулт нь болохоор тоёрын хамгийн их дурсалтай айгуул бол та хоёр өөр байж магадгүй шүү. Тийм хоёр өөр өөр дурсамжууд тий. Тийм чинь чи эхлэв. Миний хувьд бол яг үргэж эхлэл одоо эхний хүүхдээ гарах хүртэл том хүүгээ гарах хүртэл бол өөр чинь баг л нэг киноога кино театрт 2-3 очиж үзсэн. Айгууд армаас бол яг тухай үед бол амар эсэл та тэгэл. Яг тэр үе бол айгууд завтай ч гэмээр юм. Тийм бас тэгээд тэр үе бол миний хувьд л айгүй дурсал. Одоо жишээ нь нөгөө сайн амьдрал мэн гэж гарч ахчихсан. Тэр их бүр 2-3 ч удаа очиж байсан. Тэгээ өөр кино байдгүй ч байсан юм уу эсвэл тэр дуртай ч юм уу. Тэгээ бүр зүгээр л яваал. Зүгээр оч зүгээр л баг гарч байгаа кино болов уу нэгзэл тэгээл хамт хоолнд ороод тэгээл ийш тийш хөдөө их явах дуртай гэдэг шүү дээ. Найзахаараа очил хөдөө 2-3 өнөөр очиж хамт олуул муулаа зурлал тэр бол айгүй гой дурсалтай. Одоо яг хүүхд гарцын дараа болохоор тоорч яг хойлох нь байх нэг цаг нь айгүй баг. Тэгэл иш тийш явах боллог чинь эхнэр хамгийн завгүй би тэгэл тэргээ байна гэдэг юм л болчих жоохоо. Тэгэхээр би тоор би биендээ зарцуулах цаг нэг хүүхд гарахаас өмнө айгүй гой тийм гой дурсалтай цаг нь болох хүүхд. Эхний хүүхд ахас юм нэсэн болохоо би хөдөлгөөт гэж байна. Аа. Болэхтэр бол. На зөндөл сайхан үйл явдал байдаг л да. Тэг мэдээч нөгөө жоохон байсан, залуухан байсан болохоор одоо 19, 20, 21-тэй үеийн тэр туулж байсан юмуд бол мэдээч гоё. Гэхдээ миний амьдралд ерөөсөө мартагддггүй нь гээд өдий хүртэл гээд бодоод үзэх юм бол бит хоёр хоёлаа хамтдаа одоо энэ Японы засгийн газрын тэтгэлэг гэн Момбошо гэдэг тэтгэлийн шалгалтанд орох гээд очижсэн. А тэгээд энэ шалгалтын зарыг бол анх энэ манай нөхрийн нөгөө ажлын газрынхын нэг лабораторийн нэгч ингээд санал болгоод одоо залуу хүүхдүүд ийм юм болж байгаа юм байна шүү. Энд бас өгөөд үзээрэй гэд ингээд хэлж байхад нь одоо маань нөхөр сонсчоод тэгээд бид хоёр хоёулаа л хөдөө аж ахуйн чиглэлийн мэдрэлтэй хүмүүс юм чинь шалгалт өгөөд үзээ гэд. Тэгээд ингээд бид хоёр нэг сүртэй бэлдсэн ч юмгүй очиол нэг яруу сандруу бичиг баримтаа бүрдүүлж өгөөл тэгээл ямар ч нөгөө юм төсөөлөл байхгүй юу ч автгийн мэдхгүй тэгээ юундаа ч бэлтгэ очроо болохгүй ингээл хоёлаа тэгээл очиол өгчээсэн. Тэгэл тэр шалгах өгөх гэж очихдоо стай хамаг байдгаараа гоё костюм пижака өмсөд амар хүн сэтгэлтэйгээр тэр шалгалтын өрөөнд ороод шалгалт өгөөд гараа явжсэн. Тэгээл гарч явчаад шалгалтын хариу нэг 14 хоногийн дараа гарсан баг тэ.
Тэгээ 14 оны дараа гараад тэр үед маань нөгөө төгсөө маань ажил хийдэг, ажилтан болцсон байсан учраас ажил дээрээ байжсан. Би болохоор өөрөө Япон Монголын төв дээр очиж одоо нөгөө самбар дээрээс өөрийнхөө оноо байна уугүй юу гэдгийг харчаад тэгээд миний оноо байхгүй байна гэдэг тэг яваад өчгөө юу. Тэгээд бусад захиалгын юм их анзаарахгүй тэгээд явцсан. Тэгээд төгсөө ажиллаад хараад за чи очоод дугаараа хараадгаараа би харсан юм шиг миний хол байхгүй лээ гэж би хэлж авцаараа ирчээд тэгээд байдсан чинь орой 5-аас ажиллаад харчаад төгсөө нөгөө Япон Монголын төвдөө бараг гүүгээр очоод нөгөө хоцрохгүй цагаас нь тэгээд ажиллаад уусчихээд явах ёстой учраас амар яарал очоод тэгээд хараад над руу уцаараа гэхдээ би амар ингээд сандарчээс учраас за би тэнцэхгүй ч гэсэн төсөө тэнцсэн байгаасаа гэдэг. Бид хоёрт найдах юу ч байгаагүй. Яагаад гэвэл хоёулаа тийм хилний төвшин мөвшин гэж шалгалт өгч байгаагүй. Тэгээд ер нь тэрийг бол мэдхгүй байж байгаа шалгалт өгсөн чинь. Тийм болохоор мэдхгүй юм шиг хэрнээ гордлог дотор байгаад. Тэгээд төсөө залгаал би тэнцчиж миний дугаар хамгийн сүүлд байгаа хэрнээ би тэнцсэн байна гэд хэлэхэд нь би лаа уцсан цаана баг тэр ерөөсөө марцдгүй тэр нүүр хувирал тэр одоо үед гаргаж ирсэн сэтгэл хөдлөлөө ч гэсэн ерөөсөө марцдгүй. Тэгээл ер нь гэрээрээ бүгдээрээ ингээд ажиллалаа. Уустаа. Бөө баяр болол тэгээл тэр үр хатааг болсон. Тэр үед манай аав бас бие жоохон таарах юм байсан. Гэхдээ манай аав ч гэсэндээ бүр амар баярлал. Тэр өмнө голоосоо бүгдээрээ бөө баяр болжсэн. Тэр мөрчиг ерөөсөө марцдгүй. А тэр бол бас манай амьдралд айгүй том үүрэгтэй, маш сайхан боломж нээсэн. Тийм сайхан мөрч байсан. Тэрийг ерөөсөө марцдгүй. Тэр нар. Араа тэр жад хэдэн 9 жил юм нэмэж тэ баг 9 гаруй жил юм нэ, тэ. Бид 2009 онд бид нэр тэр шалгалтынхаа хариу сонсоод тэгэл тэнцсэн гэдгээ мэдээл. Тэр үед манай аав айгүй бие хүнд байсан. Одоо уушгины хорт авчтай байсан. Гэхдээ аавын маныг үг хэлжээсээ үг нь санаанаас ирсэн гардгүй. Яагаад тэгэхээр хөдөлмөрлөж чадчихаа хүнд одоо ааз гэдэг юм. Одоо сайн сайхан мэдээ, ийм сайн сайхан юм бол заавал ирдэг юм аа гэдэг хэлэхэд нь би бол өстой. Үнэхээр төгсөөгөө багчаасан тэр үед. Их хөг олтно. Хэлжээсэн. Тэ одоо. Өмнө хэлээд байсан юм уу? Тийм аа. Тэгээд одоо мэдээж хасын харилцаа ингээл зарим үед үйл ажиллагааны үед гарна, маргалдах үе гарна. Тэгэл амьдрал заримдаа ингээл хүнд хүнд бэрхшээлүүдээ өгөн хамтдаа туулна ингээл янз янзаа судал гардаг тий. Бэбинээс ямарваа нэгэн зүйл дээр бас өөрчлөлтэй хангалттай хэлж чадаагүй байсан болов уу гэсэн зүйл байгаа бол өнөөдөр бас манай хасуудын нүдэн дээр бэбинээс өөрчлөлт байгаа гоё үлгэр жишээ болооч ээ гэж би ч уучлахгүй юм маа гойцтай айгуусаа гойсон гэж бодож байгаа. Тэгэхээр яг миний хувьд л одоо за алгасъя гэж. Энэ асуултыг би алгасъя гэж. Тэр юу муудалцчаараа тэгэл би бууж өгсөр бол. Тийм үү чи ингэдэг юм айгу гоё тийм кастинг. Доктороо нэх бүгдлэн ч юм эсвэл стон нэрэ гэд хилээгүү дээ энэ яста энэ тэр үед яста хилээгүү дээ гэж бодсон юм нэг байхгүй. Яа тэгэхээр ер нь хоёулаа жоохон түргэн замтай хүмүүс. Тэ шууд илчдэг. Тэгээ зүгээр ингээд ер нь хэрүүл болсон ч тэр үл ойлголцод болсон ч тэр тийм нэг нь тийм тайван байгаа л оо сонсч мосоо энэ нэг юм ерөөсөө манай хэрүүл байхгүй шүү дээ. Хоёулаа ингээд ботч ирэл юу да би ингэсэн шүү дээ чи тэгсэн шүү дээ гэдэг да гэж ярьж дуусаад тэр нь тайвшруул болчтой юм аа гэдэг. Тэгэл юу ч олоогүй юм шиг ингээд сууж байгаа нүг дараа нь ярих юм болтгүй болчдөг гэмээр юм уу? Дараа нь одоо би чамаас уучлаарай, намайг хайраа уучлаарай ч гэдэм үү ингэж хэлэх ерөөсөө юу үлдээгүй юм уу? Тэг юм аа. Гэвээр үгүйсээ хэмт ярьт юм байлээ. Яг бүтэн үнээр битэрийг юу нэ? Битэр амир гэдэг юм бид тэгээ турк явсан аяллаар л мэдчих авсан. Өндөр шингэн утаар ярьт юм байлээ. Амир ярьт юм байлээ. Одоо энд амьдарч байгаа ч гэсэн ингээ нөгөө ойр дотны үеийн тэнгийн найз нар маань бас гайхдаг байхгүй. Ирээд ингээ уулзаад одоо жишээлбэл зарим манад ирсэн би байж байгаа жишээдээ төгсөө арай ирээгүй байх тохиолдол би тэд нартай юм яриад байгаа хэрнээ чихэндээ чихвчтэй. Тэгээд ингээ төгсөөд ярьж байгаа байхгүй. Тэгээд тэнгууд нөгөө одоо ирж байгаа шүү дээ төгсөө гээ. Аа ирж байгаа ирж байгаа гинэ. Одоо тэнд явж байгаа гинэ. Гүй тэгээд тойр одоо юу байна гэдэг. Ирхийн хоорн гэдэг.
Тэгээ баг заа заа одоо машин ухарж ийн одоо орж ирж байгаа юм шиг байна. Гэхдээ би уцаа тасалж хэвч авах жишээ. Тэгээ тэгээ ер нь нөгөө найз нөхдүүд маань амар гайхдаг. Тоо юм нэр үнэхээр их ярьж байгаа юм хүмүүс нэ. Бас буруугаар ойлгодог байх гэх юм. Нөхөр нь хардаг гэх юм. Тийм байх шүү. Нэрээ баг гэрсэн ирсэн буруугаар чууч гэж орддог байх тийм юм. Йоо, амар тийм жоохон тийм сэтэл зарим уусууд гайхна. Гинт амар сэтэлтэй, буруу сэтэл төрөх магадлалтай. Сүүлдээ нэр манай нэг найз нөгөө манайд ирж нэг сарда нэг 2-3 хоног байсан ба. Тэгээд надаас төрүүлээд ирчихээр гадаа сууж идэг. Гадаа машиндаа сууж идэгцээ. Тэгээ сууж байгаа төгсөө ирэхээр орно гэдэг. Чи хизээ ирсэн гэсэн чи өө би саяхан ирсэн гэж хэлж байгаа юм байна. Айл ирсэн. Айл ирсэн ирээд ингээ 2-3 цаг гадаа сууж. Бас нэг тийм жоохон хүмүүс буруу сэтгэл буруу магадлалтай. Гэхдээ яг ясам дээр өвчтөр хоорондо яриад байгаа шал өөр юм яриад яваад байгаа бол шүүс тэр хүмүүс ярихгүй. Чөөс тийм юм шүү. Уруугаар. Заа заа ойлголоо. Заа заа. Заа тэгээд нэг юм. Тэгээ ер нь гоё штэ нөгөө яг ингээл би ч нөгөө ганцаараа явж байхдаа эсвэл хажууд нөгөө өөр хүн байхгүй бол FM энтер сонсгоос эхнэрийнхээ яриаг сонсгоно гоё. Тэгэл ерөөсөө уцаа цэнгэлээстэй яриастай тэгсэр бол гэж юм. Аа гэхдээ гой сонигцаа таарахтай яг Туркт байх хугацаанд баян гэлээр хоёр ярьж байгаа сэдвүүдийг сонсож ингээл хөөхт мөхтэй арайл ингээл ерөөсөө хоёр яриа бол сэдвүүд дуусахгүй юм байх. Дуусахгүй юм байла. Тэрнээс л юм хаалт маркет бол биш. Тэгэл тэрийг аягуулсан юм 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 юм. Оо Туркийн энэ тэг тийм байна ингээл тийм байна гэсэн гламаг юм байна. Тэгэл төшөө төрх хөө гэдэг. Олон хөвтө олцохор чи нөө ярих сэдвийн өртөл олшроод ирд юм байна да гэж бодож ирсэн. Амар хийх ажил ихтэй олчихно. Тэгэхээр нөгөө одоо тэр нь тэгээ тэрийг ингээд энэний дараа энийг тэрээ тэрийг ингээд гэдэг ингээсээр хэлчих тэр чинь бол хэсэг амар их яриа болчих. Манай их нар чинь нөгөө бас имиг айгаа өнгөтөр ярьдаг л та. Нэг яриад л орчихсоо салсан. Та хоёрын донд бие биенийгээ нэг ойлгох, бие биенийхээ өвчрийг нь олох, нэг аргыг нь олох, эвийг нь олох гэдэг юм уу? Тийм нэг 60 үүссэн байгаа ах тий. Завгүй байх нь илүү зөв зүгээр юм шиг санагддаг. Юу н хэрэлдэх завгүй байх нь. Тэгээ ер нь амьдрал байнгын өдөр өглөө босоод орой гонт хүртэл завгүй. Гэтэ тэр нь завгүй гэдэг нь зөвхөн ажил юм биш. Одоо бүх талаараа завгүй байх нь ер нь бид хоёрт хамгийн том эмчилгээ болдог байх гэж боддог. А одоо сэтгэлээр унахгүй байх, тэгээд зоригтой байх, тэгээд одоо нүү ярьсан хоорондоо жоох үлээ ойлголцсон, гутралцсан зүйлээ эргээд мартахад одоо хамгийн их чухал нөлөөтэй байгаа зүйл бүтэрийн амьдрал бол нөгөө үргэлжийн хөдөлгөөнтэй маш идэвхтэй байдаг гэж хувьдаа боддог. Ер нь тэгж боддог. Тэр нь бол бас хамгийн том жор байх гэж бодож байна. Яг тэгэл залуу хүмүүс завгүй байх тусмаа аз жаргалтай гэдэг бол нэг талаараа их үнэн үг байх. А тэг хүмүүс нөгөө олон хүүхдтэй болчоороо одоо бид нэр тийм хүүхдтэйсээ болоод хүүхдтэй хүүхдтэй ч гэдэг юм уу ингэсэн тэгсэнгээд тех тохиолдолд ажиглагд А бид хоёр бас ялгаагүй л одоо бас харьцангуй одооны залуучуудтай харьцуулах юм бол олон хүүхдтэй айлд орно. А гэхдээ хүүхдүүдийн хаажгаар бид нар бас ийш тийшээ явна. Хүүхдүүдтэйгээ хамт жоон эсвэл хоёулахнаа хамтдаа ер нь нэг тийшээ ингээд нэг хоол машин авнаа л ийш тийшээ яваал ингээд тэр хоорон дундаа нөгөө ярдгаараа яриал гэдэг юм ингээд ярьж байгаа л тэгээд эсвэл байнгын нэг ажилтай байх ч гэдэг юм уу өрүүлч завгүй байгаа гэсээр тэр нөгөө яалаа тэр үед гисэн гэдэг юм бүр бартагдаад тэр бүх юм мартагдчихсан байдаг. Тэгээ бүр шал өөр юм бодоод хэлчихсэн байдаг болохоор тэр бол одоо залуу хүмүүс хамгийн гоё эрүүл бөгөөд зөв химнэл одоо хөвшил байж магадгүй юм. Ер нь тэгээ залуучууд хитрхий завтай байгаад үргэлж одоо фейсбүүкээ ухаад ч юм уу эсвэл үргэлжээ ингээл нэг нөгөө хийх юмгүй суугаад байвал нөгөө ярьсан юм нь бодогдоод хэлсэн үг нь санагдаад ч гэх юм уу хорндоо тэгээ ургуулсад ингээд нөтгөндөө өөрөө ингээд сатараад сэтгэл санаагаа өмөрүүлээд байх магадлал өндөртэй байдаг байх. Тэгээ тийхгүй тул шал өөр юмнууд хийгээл маш олон юмнд анхаарлаа хандуулад авах юм бол тэгээ ер нь тиймэрхүү үйл ойлголцлууд нь тэгээ аяндаа байхгүй болчих байхаа. Тэгээ ялангуяа манай энэ амьдарч байгаа Япон улс бол ер нь бүгд нэг маш завгүй байдаг учраас тэгээ баяр нөгөө юу гэдэг Монгол шиг бинийг хардаг ч гэдэг юм уу тэгээ одоо үйл ойлголцоо хирүүл хийгээд маргалдаад их юм бол баг ховор. Гэтэ мэдээж амьдрал эн чинь бас хаяа маргалдах үйл ойлцох үе гарна. Тэгээд
тийм үед бол ер нь эрэгтэй хүн тэгэл хараа гэл. Би ч ер нь тэгэл нэг тийм алиалах гэдэггүй мөртлөө эхнэрээ уурлцсан үед бол бодлоо нэг жоохон алиалж ирээд тэгж байгаа л нэг атайм. Хоёлаа ер нь төргөн хүмүүс болохоор ерөөсө төргөн ингэж төрөгдөл хоёлаа төр тар гिचээл тэгээл айгүй төргөн хугацаанд буцаад эргээд бүх юмаа марцдаг хоёулынх нь нөгөө аа шаринсан нэг тийм болохоор тэгээл яг төртөө адилхан аа шаринсантай залуучууд байвал би яг өргөтэйчүүд нь хандаа илчгэд эхнэрээ яг ингэж чамрууч юм уу өөрлөлч хандаал нэг юм жоохон уг үтсэн маягтай юм хэлээд гэхээр чи нааши хардаа гэдэг байхгүй тэгэнгөө нөгөө цаашаа үргэлжлүүлэх гэжсэн юм аа мактаад тэр айгуу гоё. Айгуу гоё. Өнөөдөр хүртэл бас айгуу гоё тэгэл гоё. Яг эхлэх гэж байна. Өнөөдөр багтаа. Яг эхлэх. Ингээл аргыг нь олцсон байх шүү дээ. Өөр ивэн олцсон тий. Ижил жар байх шүү дээ. Машаа та дэд үргэлжлүүлдэг ихэр хүн чадвар. Яг цэрэр ордгоо илч чадгаа. Ууртаа үгүй чи хүн яг хүний нүд рүү харцаад яг л үнэхээр л үгүй ядаггүй бол чинь эхэлж чадахгүй шүү дээ. Өнөөдөр бол би юмтайгаа хамт байсан хугацаанд хамгийн их талархаж байгаа зүйл нь өнөөдөр би биендээ хийх шансыг олгоё. Миний эхнэр бол миний одоо зарим нэг хүмүүс хэлдэг шүү дээ надад байгаа бүх юм. Яг л тийм. Тэгээд миний бол гол одоо чиглэл шигч. Наг бүх тал дээр дэмжиж. Энэ ганцхан энэ хүн байтал би юуч хийх зоригтой хүчтэй. Би өөрөө бас өөртөө амар ихтэй байх гэж үзсэн. Гэтэ мэдээж хүн бол зарим юм дээр бас ганцаард хүм гардаг шүү дээ. Яг тийм үед бол миний чиглүүлж. Одоо жишээ нь цагаан сараар нэг айлд очичоод ч гэдэг юм уу те нөгөө настай хүнээ за та манахаар зочлоороо цагаан сарын дараа шинэ нэгтэндээ багтаач гэдэг юм. Тэгээ тэр юмыг ч одоо би бас өөрөө мэдээж зарим үед одоо тийм одоо жишээ шүү дээ. Тийм одоо юм өөрөө санддаггүй ч юм те. Тэгэхээр намайг зөв юм руу чиглүүлж өгдөн миний гол чиглэл гэж энэ бол миний амьдралын сууж юм болсон. Гүнлтэй. Тэр га өнөөдөр сонссон ч тэгээд ойлгосон. Үнэхээр талархаж явдаг. Талархаж явдаг зөөлс та мондохгүй л тээ мэдээч хэрэгтэй дуурдаад явбал айгүй олон байгаа л та. За тэгээд би ер нь нэг тийм одоо нэг 20 эдд настайгаа бодвол одооныхоо настай харьцуулаад үзэхэд би тийм шийдэмгүй биш бас жоохон зориг муутай. А тэгээд зорсондоо өрөх гэж нэг тэгж улаардгүй нэг жоохон тийм нэг айлын юу эрэхтүү хүүхдүүд байдаг шүү дээ. Эрэхтүү. За одоо нэг амар эрхлэгээгүй гэж өөрийгөө хувьдаа боддог боловч одоо нөгөө олоолаа өсөөгүй айл нэг цөөхөн хүүхдүүд байдаг шүү дээ. Нэг одоо айлын ган цохон байдаг ч юм уу эсвэл нэг ган хойлохна өссөн ч гэдэг юм уу. Тийм айлын хүүхдүүдийг би зүгээр анзаараад тахт өөрөө ч гэсэн зүгээр ингээ анзаараад тахт арай нэг тийм тэмцэх чадрын хувьд арай бага байдгийн болов. Олоолаа өссөн хүүхдүүд арай өрсөлдөх чадвар сайтай, тэмцэх чадвар сайтай, сэтгэлийн тэнхээ сайтай байдгийн болов гэж ерөнхийдөө анзаардгийн. Аа тэгээд би өөр дээрээ л зүгээр тусгаж тэгж үзэхлээр би жоохон сэтгэлийн тэнхээ муутай, юмд амархан ингээд дутраад ингээд яа энийг би ингээс уус дийлэхгүй байна, чадахгүй байна. За за энэ миний хийх юм биш юм байна гэдэг ч юм уу ингээд өөрөө шууд шантрах тал надад аягүй их байдаг байсан. Би ер нь 25, 6 нас хүртэл бол ер нь тийм байсан. Тэгээд бүх юмыг бэлнээр өвддөг. Наа болохгүй болчих юм аа л өө ээжээ аава ахаа ихчээ ингмэрэн тэгмэрэн гэд нэг ингээд шууд хүнээс бэлэнчлээд ямар нэг юм ингээд болгочих тийм сонирхолтой. Өөрөө болохгүй болчингууд надад туслаарай намайг ингээд өгөөрэй гэд нэг хүнээс ямар нэг хараат байдалтай ингээд хүнийг ямар нэгэн байдлаар өөрийнхөө юмыг бэлдүүлэх маягтайгаар ханддаг тийм амьдралын хандлагатай байсан л да. А тэгээд мэдээж энэ Япон улс ч намайг нэг талаас нь өөрчилсөн байхаа нөгөө талаас нь одоо миний суусан, миний сонгосон одоо хажууд маань байгаа хүмүүс маань тийм хүн биш байсан. Надаас бүр тис өөр хүн байсан. Яа гэвэл бүгдийг өөрөө хийн. Бүгдийг өөрөө л хийн. Одоо өөрсдөө л хийцгээд тэр чив дээрээс өөр хинч хийж чадахгүй. Тэгээд чамаас өөр хинч хийж чадахгүй гэж үргэлж ингэж хилдэг, зоригжуулдаг, ингэдэг бүх юмд нь би зоригжоод явсаар агаад одоо өөрийнхөө нөгөө өмнөх 23 4 настай байгаа одоогийнхаа ингээд нэг 30 1 2 настай ингээд харьцуулаад үзэхэд би бол бүхэлдээ өөрчлөгдсөн байдаг. Ер нь бүхэлдээ өөрчлөгдсөн байдаг. Аа гэхдээ эн чинь нөгөө эсэргээрээ одоо нёгийгээ өөрчилж болохгүй ч гэдэг юм уу
хүнийг өөрөөс нь өөр болгох болохгүй гэж ер нь залуу хосууд бас боддог штэ. Гэхдээ нёгээ зөв тал руу чиглүүлээд зөв хүн болгож улам өөрийг нь сайжруулах улам одоо ингэж алхмын дэвшүүлэх тийм байдалд нөлөөлж үзэж өгч байгаа бол энэ одоо аюу тум төлөсгөц юм гэж боддог. Тэгээ тэр тал дээр нь болоод үргэлж талархаж явдаг одоо миний гол хүч юм юм да. Намаг хүчтэй болгож чаддаг. Хүчтэй болгож чадсан учраас би амар их ажлын хажуугаар ч гэсэн а тэгэл хүүхдээ төрүүлээс тэг хүүхд одоо энэ олон хүүхдээ хүний нутагт ингээл бид нар чинь бас аав ээж ахトゥ төрөл сад маань байхгүй өөртөө ингээл энд чинь ста нэрэ тэр нь тэдэн цагаас тэрийгээ одоо энэ ингүүл энэ нэгээ гэл ингээл энэ бүгдийг амжуулна гэдэг бол амар хэцүү гэж хувьдаа боддог болохгүй яг одоо залуу насн дээр би байхтай байсан бол би хизээж энийг бол таавч чадахгүй байсан ямар сони би яа ийм болчоо гэж өөрийгөө заримдаа гайхаад тэг би их хүчтэй юм байна би их зоригтой юм байна гэдэг мэдрэмжийг энэгээр хэлсэд манай хэснэрийг энэгээр гэдэг манай хоч одоо энэ сургуулийн оюутны оюутны найз юм байна гадны найз бидний бас их супер бүү манай хэснэр бид нар болохоор нөгөө төсөөлөгдөж байна шүү дээ одоо жишээ нь дохооны хөгч гэсэн тэр манайхыг ингээ харахаараа дөрөв хүүхдтэй л хүүхдтэй л тавцны юм уух яаж юм бэ? Тэгээд тэр болон бүгдийн нөгөө Японы ээжүүд бол үнэхээр боломжгүй байхгүй юу? Одоо би хоёроос л үгд гарахгүй ч гэсэн өөрсдөө яг тийм нөгөө креатор тавьсан. Тэгээд тэрнийхээ тэрнээсээ давуулж олон их юм хийх аюу хөслөхөө. Тэгээд ер нь Японы хүмүүс ч гэсэн хэлдэг манай Арипаас хараа сурлаа чамаас ингээд инспирэшн аваад тэг ингэж би өөрийнхөө хийж чаддгүйсэн ингэж өөрчлөлт үзэж л тэгээд энэ бол худлаа яг магтаал биш үнэхээр бод болон хүмүүсээс сонсож ирсэн юм шиг. Мөрөөдөө бас тэтлээ юм байна. Үнэхээр яг анх бол би үнэхээр бас ер нь бас уурах юм зэрэг тал байдаг байсан л да. Нэг айгүй энгийн элементарны юм яг чадахгүй ч гэдэг юм уу. Тэгээд нөгөө чадахгүй шин уг нь бол чадна. А гэхдээ өөр хийх нэг тийм зориг байна. Тийм биш үү? Би нөгөө урд нь нөгөө уурах гэсэн чиг юм уу хэлтгээсэн юм а бүгд нь болцсон нэсэргээр би өөрөө загнав. Ингэж гоё ингэж л гоё би юм дээр хэлүүлэл тий. Ингэж л гоё би нэг бас эрэг зөвгөр өөрчилж авах хэрэгтэй. За одоо нэг сайхан хэсэг байгаа. Энэ бол манай хосын жорын маань бас хамгийн бас нэг хүмүүсийн үзэх дуртай хэсэг. Одоо би эндээ сайхан амлалт өгдөг хэсэг байгаа. Эхлээд Арика манд юу гэж амлах уу гэдэг. Хоёрыг харсан хар тарцрууга нэг л харахгүй хоёр жишээ л ингээд байна. Ерөн нүүр дотроо харья. Энэ хайр нь жоохон Япон зан. Өстой жоохон Японцдсан гэж магадгүй тий. Энэ Япон хүмүүс ерөөсөө ингэж биенийхээ нүүрүүд ингэж хэцэлж харддаггүй. Ялангуяа хүний харцруу бүр ингэж тулж ингэж харах нь одоо хамгийн хүндэтгэлгүй хэлбэр гэж нэгсэн доо үздэг. Нөгөө хүн эсрэг хүнээ ерөөсөө хүндэтгэхгүй байх гэж үзээд гэхдээ тийм байдлаас ингээ нөгөө 90 дөрөнд маань дандаа Япон хүмүүс байж тийм хүмүүстэй ингээч нөгөө харьцсаар агаад тэгээд бүр тэрэндээ ингээ хөвсч тийм байдаг. Бүр өөдөөс нөгөө хүний амраа гардаг. Дандаа ингээ нөгөө 90-аас 90-ийн хэсэг рүү энэ хавцаар нь харж ярих нь одоо хүндэтгэж ярьж байгаа хэлбэрч гэдэг юм уу? Ийм байдалтай ингээч нөгөө байсаар агаад жоохон сурцсан тал байх шиг байна. Тэгээд ер нь нэг яа харж ярих юм байна шүү дээ. Одоо ч харж байна. Амстай хэлчих хазаа хэлчих дөө. Би бол эхнэртэй амлсан бол байгаа. Одоо нэг ойрын 5 жилдээ бол би өөрийнхөө бас зүрх зангаасаа болоод зорж ирсэн зорилгоосоо багцсан байгаа. Тэгээд тэрийг авах гүйцэнэ гэсэн үнэхээр том амлалт болсон. Одоо тэр миний дөрөвд хүүхэд чинь бол миний тэр зорилгын шаг л байсан байхгүй юу? Тэгээд онд тэр шагналаа авсан юм чинь зөвлөө бол би бид нэг тийм энэ бол миний одоо энэ хүнд амлах чадах одоо би хотлоо чадахгүй юм аа бол амлахай гэдэг юм чадах юм аа л амлах юм тийм болохоор би бол тэрийг гүйцэнэ гэж амлаж байна гэж за багшаа тэгэмдүүд та хит хит амлах Хай юу? Төвшөө нёгийг л. Хэмээд би нёгийг л асуусан.
Амлалт гэдэг их чин ганц туу. Намаг болвол ингээд болон чи чадна гэд дажнас зоржлоо да. Гэхдээ би өөртөө нэг ихтгэлгүй байдаг, нэг зүйл байх юм байдаг. А тэр нь тэрийг яг би хий чадах уугүй дэ үнэхээр ингээд юу ч ихтэй бол чаддгүй байхгүй. Яагаад гэвэл над үнэхээр тийм зав гарах болоо. Би үнэхээр тэгж цагаа зарцуулах чадах болоо ч гэдэг юм уу нэг жоохон тийм зоригтой байдаг. Гэхдээ би болчихоохоо болгоч байхаа гэж бол ер нь одоо ихтэлтэй л байна л да. Тэгэхээр асын жар нэвтрүүлгийн маань бас нэг хамгийн чухал хэсэг бол одоо ингээд туршлагатай юм сайхан амьдарч байгаа гэр бүлүүдээсээ зөвлөгөө авахыг бол хэлүүд үзэж байгаа. Яг нэг ингэчүүл арай амар байдаг шүү. Ингүүл би юм дээр тус тэмдэг юм байдаг шүү гэдэг юм уу. Өөртхөн зүгээс бодож байгаа юм аа. Зөвлөвл. Миний хувьд бол их нэртиг бүх юм ярих нь л хэрэгтэй. Тэгэхгүй бол миний анзаарч байгаагаар ч гэдэг юм уу. Ер нь залуу хосууд бас ярьдаг юм. Тэгж бол би боддог. Ер нь хорондоо бүр бүх юм ярилцдаг. Айгүй баг үү. Бид бол ямар л боломж гарна тэгээд бүр ялангуяа утсаар бүр хамгийн маягтай. Одоо би яг тэгчих юм уу? Баргаш би нойл орж ингээд хөтлөөс төс. Тэрийг ингээд ярьчих юм бол ядаад одоо чинь ингээд залуу байхад залуу хүмүүс бол би биний мэдээж харддаг ч юм уу эсвэл хин нэгтэй ингээд холбож бодоод ч юм. Тэгэхээр одоо нөхчин ч юм уу ихнесэн яг одоо юу хийж байгаагаа тухай мөчт нь ингээд өөртөө дамжуулаад ингээд ярьж байгаа. Тэгээд очихныхын дуу чимээг ингээд сонсож байгаа гэсэн. Тэгэхээр хүн нөгөө хардаг юм сэтгэл чи гэдэг юм төрөхгүй багт. А мэдээж тэгээд өнгөрсөн болсон юмыг бол бас нэг бийж яриад би урд нь тийм байж байгаа гэсэн ингээд тэр юма бас ярихгүйсэн юм гэдэг юм болов уу. Тэгвэл бас мэдээж амьдрал цаашдаа явах ширүүл маргаан ч гэдэг юм тийм үл ойлголцлоос бас үүсэхгүй. Тэгээд мэдээж юу анх одоо яг суугаад амьдраа гэж байгаа юмсэл бүр хамгийн мал өдөртөө тэр бүр нэг хүн болохгүй л нэг гэртэл амьдрах гэж яаж байгаа юм чинь бүх юм аа ярьжсэн дээр гэж. Миний бодлоор болохоор одоогийн залуучууд анзаардаг амьдралаа Монголоос ч гэсэн их сонсогддгийг ер нь манай залуучууд аюу залуухан залуухан байж байгаа түүний суух төрөлхтний баталгаач гэдэг юм уу тийм зүйлүүд ингээд ямарч бодлогогүй хэлсэчээ тэгээд аюу хурдан салцаагаад юу ч болоогүй юу юуны тухайн төрөйгөө гэрэлтэй баталчаад юу юуны тухайн төрөйгөө салаад ингээд байж байгаа залуучуудыг аюу одоо одоо илүү сонсдог болчихлоо доо бид нарыг анх үеэрч жахт ч юм уу бидний үед болоод нэг тэгж айх төр тийм зүйл нэг анзаардаггүй ч байсан юм эсвэл мэддэггүй ч байсан юм анзаардаггүй байсан юм байна тэгээд хоёр хүн өчтэй тэргүй ингээд амьдрах гад нийлж байгаа юм чинь тэр хоёр хүн ч нөгөө хоёр өөр айл өсөж хүмүүдсэн өөр ээж аавтай тэгээд өөр орчин өсөж байгаа залуучууд учраас мэдээж тэр хоёр залуу бүх юм нийлсэн эсвэл нэгнийхээ үзэл бодлыг шууд хүлээж авдаг эсвэл нэгнийхээ үгийг шууд дуулдаг сонсоод хүлээгээд авдаг тийм бол мэдээж байхгүй. Тэгэхээр амьдралынхаа явцад маш олон шалгууруудыг даваад тэгээд нэг нэгнийхээ ойлгож чадахгүй тэр бүх юмудаа сайн олж таньчаад тэрний дараа тэр чухал одоо бичиг баримт уустаа бүтэгдэх бүртгэл чухал шийдвэрүүдээ гаргаж байгаасай гэж одооний яг залуучуудаас хандлах бол тэгж бодогддог. За тэгээд мэдээж эрэгтэй хүн болвол тэгээд гэр бүлийн амьдралд айгүй том үр нөлөөтэй. Аа хүн болно, одоо эцэг хүн болно. Тэгээд айл гэрийн ноён нуруу байх учраас тэр хүн үнэхээр л ноён нуруутай байх ёстой гэж би боддог. Одооний залуучуудад танд эрэгтэйчүүдэд нь эхлээд хандаж хэлэхэд бол ноён нуруутай байх хэрэгтэй. Хэнийг сонгож сууж байгаа юм? Сонгосон бол сонголтондоо үнэж байгаа. Тэгээд хэрвээ өөр хүүхэдтэй болсон бол тэр хүний хариуцлага гэж нэг юм байгаа. Тийм учраас хувь хүн гэдэг үгтэй байсан бол одоо эргээд давхар олон хүнийг хариуцах хариуцлагатай болж байгаа учраас тэр аав хүн, тэр эцэг хүн, тэр эр хүн бол тэр айлын эр хүн, тэр айлын бүх ямар сүлтэн байх ёстой болоо гэж боддгийн. Одооний эрэгтэйчүүд маань жоохон шалтгаан нүр болоод нэг хоёрын хооронд нэг шалтгаал яриатай болоод тийм нэг хов хөөцөлтөө ч гэдэм үү нэг тиймэрхүү байх нь надад нэг тийм танин санагддаг. За яг хөө тэгэл орчин үе юм уу гэл те одоо энэ залууч одооний амьдрал гэл ингэж болдоо. Гэхдээ мэдээж хэрэг хүн юу нь бас тэр тусмаа монгол хүн жоохон дэг журамтай. Тэгээ аа хүн эцэг хүн болж байгаа юм чи бас аягтай байх нь илүү чухал байх гэж боддог. Эмэгтэй хүнээсээ илүү эцэг хүн бол тэр нэг илүү шалдуу юмд орооцолтод байхгүйгээр
гол ерөнхийн ноён нуруугаа ингээд хардаг. А харин эмэгтэй хүн одооны манай охтууд нөгөө орчин үеих гэдгээд ингээд яриад тэр тийм ч юм хийх хэсгүүчүүд юм, юм ч юм хийх хэсгүүч гэдэг юм уу нэг тиймэрхүү юмнууд яригадаад байдаг. А эсвэл тэр одоо энэ бол аав хүний хийх хэсгээ үүрэг, энэ бол миний үүрэг гэдэг нэг тийм их үүрэг жоохон андуурчихсан ч юм уу тийм ойлголттой байгаа охтууд харагддаг. Би тэр жоохон хилчмэр санагдаад байдгүй. Гэхдээ эмэгтэй хүн өөрөө маш ер нөхрөө маш сайн хүнддэг байх хэрэгтэй. Тэр хүн бол тэр айлын ноён нуруу, тэгээ аав хүн, эцэг хүн, тэр айлын бүх хямар сүлдэн учраас тэр хүний хүндэтгэж бол хамгийн эцсийн туйл хүртэл чадах чимээгээр эмэгтэй хүн хүндэтгэж өгөх ёстой гэж би боддог. Тийм учраас тэгж хүндэтгэл үзүүлж ийна гэхээрээ одоо үлэн долооч шахаад урд хамаг юм хийгээд хөл гарын угаагаад ингээд явна гэсэн үг биш л дээ. Хүндэтгэл гэдэг чинь өөр зүйлсүүдээр байгаа штэ мэдээж хэрэг. Ядчаал аяхта хоолныхоо ажлын чансан цайныхаа дэжиг өө игний эзэндээ өгч өс гэхдээ байхгүй байсан гэсэн аюунд нь тавиад хүлээж авах тийм сэтгэлтэй сэтгэлтэй ингээд нөгөө их хүний хүндлээд тэгэд эхлэх юм бол нөгөө ихтэй хүн бол өөрийнхөө үүрэг хариуцлыг улам хүмсэрч эхлэх байх гэж би боддог. Би бол ийм хүндлэл донд байгаа хүн шүү. Энэ бол одоо тэгэхээр би бол ийм байх ёстой шүү гэдэг ингээд хариуцлага улам хүмсэрлээ. Бүр эсвэл ингэж амьдрал нь бат бэх сайхан болох байхаа гэж боддог. Тийм болохоор одооны залуучууд маань хитрхи эмэгтэй маань би эмэгтэй хүн гэж ирэхэ бодлоо. Эрэгтэй нь би эр хүн гэж бас хитрхи ирэхэ дүүлэхгүй те. Тэгээ аль аль нь гоё хайр хүндлэл хоёроо тэнцүүхэн сайхан хуваалцаад байвал залуучууд маань сайхан амьдрах байхаа гэж бодож байна. Танаа гэр бүл санхүүгийн хувьд ямар одоо бүзэл бадалтай байдаг вэ? За эхлээ. За манай гэр бүлийн хувьд бол санхүүг манай эхнэр гэргийн маань барьдаг. А миний хувьд бол яг нөгөө яг л одоо сүултээ баг манай аач бас яг тийм байв. Тийм л хүн байдаг л та. Цалингаа бол эхнэртэй хаваадаг. Маа мэдээч эхнэр бол тэрийг бол зарцуулах. Тэгээ яаж зарцуулах нь бол эхнэр хүний их өөр ухааны ажил болно. Гэхдээ мэдээж давхар уулах хяналт бол байгаа штэ. Нөхрийн зүгээсээ одоо тэдийг өгсөн тэрийг нь тийм юм зарцуулсан бол тийм юм. Тэр бол ер нь цээжин тооцоол бас үлдчихэж байгаа ч. А гэхдээ одоо юу гэдэг нөхөр нь санхугаа байдаг айл гэхээр бас нэг сонирм байдаг л да. Миний хувьд бол нэг зарим нэг юм дутагдaltaй болчиход байгаа гэсэн үг. Яг одоо шинэ ахын талын юмыг ихтэн хүн болол харилцаад авч явах чадахгүй ч бас эмэгтэй хүн бол яг айл айлынх нь баланс нь аюу сайн байдаг. Сайн санхууч байдаг гэж бодож байна. Тэгээд миний зөвлөж хэлэхэд зүгээр юм уу? Эхнэр нь өөрөө яг ажил хийгээд мөнгө олдог бол нөхрийнхөө олж ирсэн мөнгөг бол айгүй зүгээр зарцуулдаг. Тэр мөнгө олох хэцүү бас мэддэг болчтой. Тийм учраас мөнгөг бол яг гарынхаа салаагаар урсгаж байгаа юм шиг үрдэггүй тийм болตก гэж би хувьдаа боддог. Манай гэр бүлийн хувьд бол улсын орлогынхоо 30%-ийн цааш нь хураах гэдэг нь тийм мөнгө нь зорилттой гэдэг бай 30% бол хураах чадахгүй 10 бүр зарим цаг хураах чадахгүй ч сад бай. Тэгээ яг нөгөө манай Монгол залуучууд Монгол хүмүүс бол Монгол авсан төгөргөөр авсан цалингаа төгөргөөр нь хатгуулсан гэдэг. Энэ бол хамгийн буруу цэнэг юм байлээ гэж би ойлгохгүй байсан. Одоо жишээ нь бид нас нь Японд ингээм амьдрал байсан мөнгөг бол Японы иенээр нь олж байгаа. Гэхдээ яг энэ улсад нь амьдарч байгаа нөхцөлд бол бид нэг мөнгө байгаа үед бол мэдээж хүнд хэрэгцээ хэвэл дуустал учраас үргэлжлээд байдаг. Тэгэхээр тэр нэг үрэхгүйгээр болохын тулд тэр хөрвүүлээ нэг хатуу байлууд руу тийм доллар ч юм уу евро ч юм уу тийм юу хөрвүүлчихэд хүний төрүүлчин тэр мөнгө байгаа ч гэсэн шууд нөгөө хэрэглээд юм авч чадахгүй учраас үргэлждэг юм биш. Тэгээ манай хувьд бол ер нь тэр зарчмыг бол баримтддаг. Тэр бол нэгэн сайн арга юм байлээ шүү гэж залуучуудаа зөвлөе. Би тэгээ төгөргийг яг одоо шударга л хэлээ тий. Тэгээ Монголд бол хоёр улс энэ зэрэг ингээ мөнгө аваад тийм үү төгсөлж аваад төгөргөөр хадгалж үзчихсэн. Банкнд хадгалуулж үзчихсэн. Энэ бол айгүй гашуун дуршлага. Энэгээр би байгаа залуучуудаа ер нь уулцсан, уучсан бүх хүмүүст хэлдэг. Бити төгөргөөр мөнгө хадгалаарай гэх. Гэтэл мөнгө төгөргөөр бити хадгалаарай гэхээр бас
улсынхаа эсрэг ярьсан ч болчих магадгүй. Гэтэ энэ бол бас яг төлөв үнийн бэл мэдээж Монголд бол доллар ч юм уу валютын хөлбөмбөртэй байх нь бол хамгийн зүгээр. Тэр улстай байгаа учраас дахиагүй учраас тэр ер нь бол төвөргөөр өч валютын хадсан болохоор зүгээр. Тэр тэрэ. Манайх бидний зүгээр шүү дээ. За битээр ч ер нь тэгээд айгүй өрлөн хүмүүстэй санхүүгийн зөвлөгөө өгөх нь хэрэг би бас өвдөө л хичээл сурчлаа гэдэг шиг. Нэг миний бол ярах сэдв биш л дээ. Би санхүүгийн хүн биш шүү дээ. Гэхдээ татвар юм болох юм. Яа, инээд татвар юм гэсэн чинь ямар нэг юу угаасаа юм. Тэгээ манай гэр бүлүүд одоо ингээд санхүү одоо жишээл манай эхнэр барьдаг гэж ингээд ярьж байгаа нь одоо хүмүүс сонсогдох байдал нь одоо аа өстой хамаг мөнгөний барай суудаг гэдэг ойлголт төрөх магадлалтай. Гэхдээ энэ бол бас тийм биш. Яа тэгэхээр энэ улсад одоо бид нар амьдарч байгаа тохиолдолд бол манай гэрээс гарах зардал тодорхой, төлөх юм тодорхой. Тэгэхээр ингээд нэг орж ирж байгаа мөнгөн тодорхой. Тэгэхээр яг нэг яг бариад байгаа ч юм уу, гүү ч юм уу бас тэр бол барьсан гэдэг ойлголт бол биш болчихж байгаа. За тэгэхээр юу угаасаа нэг жоохон тийм үрлэгэн талтай хүмүүс учраас битөрийн хувьд бол үнэхээр энэ мөнгөийг бол мөнгөн тэмдэгтэр нь ч гэдэг юм уу, эсвэл одоо yen-ээр нь ч гэдэг юм хадгална гэж худлаа юм байна уу гэдэг бол үнэхээр гашуун туршлага байгаа. Одоо бид хоёр баггүй хугацаанд энд амьдрлаа. Тэгээд өөртөө бас манай гэр бүл чинь эндээ амьдарч байгаа бусад монголчуудаа харьцуулсан ч гэсэн ер нь жоохон том хүн амын тоо ихтэй гэр бүл учраас үндэ манад бас хэрэглээ хэрэгцээний асуудал бол бусад айлуудтай харьцуулахад хамаагүй өндөр байдаг. Гэхдээ л чадах чинээгээрээ хүн л болсон хойно, айлд болсон хойно эргээд бид нар их орондоо буцхал хүмүүс хойно биднэрт бол мэдээ санхүүгийн доктортой одоо жоохон ч гэсэн хураасан, хуримтлуулсан, хуримтлал байх нь үнэхээр шаардлагатай учраас жоохон ч гэсэн доллар ядаж доллар хөдлөх нь бага юм да гэж одоо доллар болгоод ч болсон хийчээ. За тэгээд нөгөөх нь хугацаатай хадгаламж болгоод хийчээ. Тхиим бол нөгөө ингээд тогтмол аваад чадахгүй нөгөө ч ингээд таасан байх юм чинь зүгээр аваад яж хэрэгэлт тэгдэг болчих юм бол аваа хэрэгэлт чинь айгүй бол. Тэгээ тийм учраас ерөөс тэгж авч болохгүйгээр нь хийгээл тэгэл мартчих юм бол тэр нь одоо баг хамгийн зүгээр юм байна гэсэн дүгнэлтэнд хүрээд нэг тиймэрхүү байдалтайгаар бол одоо явж эхэлж байгаа. Гэхдээ ер нь миний хувийн өөрийн хувийн бодлох юм бол хүн хитрхи горогоол алсноо өгч байгаа юм шиг харамлал өөрөөсөө чарамлал ингээл явах бол нас нэгтэн зөв гэж би өөрөө өөрөөсөө боддгоо. Тэгээ хүн тэгээд нэг хэр удаанч наслах вдэ. Тэгээд нэрэ амьд байх хугацаанда хүн тэгээл бас нэг амар овоотлацод л идэж ууж идэлч хэрэглээд байх нь хайшаа чинь. Гэтэл нэг царай алдаад байхгүй тэгээл боломжоор осныхоо хэрээр өөртөө аз жаргалтайгаар баяр баясгалантайгаар зарцуулах юм аа зарцуулаад тэгээл 50 л амьдрсан зүгээр болов гэж боддог. Хитрхи бас мөнгөн шунаал тэр бол өстой чухал юм аа гэдэг тэрийг нэг амьдралынхаа зорилго болгоод баабэг үнгээд байх нь бас хэцүү. Гэтэ яг үнэхээр бид нар энд амьдрахын тулд одоо хүүхдүүдэд тижээхийн тулд бид өөрийн хувьд бол үнэхээр одоо цаг нааргүй хөдөлмөрлж байдаг. Тэгээ хүн ер нь хөдөлмөрлөөд явж байхад бол тэр хөдөлмөрийнхөө үр шимийг хүртэл явах юм чинь залуучууд маань ер нь тэгээд амар их юм унаад ирэхийг хүлээх биш, амар их орлого олохыг мөрөөдөх биш. Тэгээл дор бүрнээ сайхан хөдөлмөрлөөл явж байхад тэртээ дэргүүл хүснэ орж ирээл тэгээл тэр нь амьдралд нь болоод сайхан амьдарцгаач байх гэж бодож байгаа шүү дээ. Би түрүү надаас нөгөө асуусан шүү дээ. Одоо энэ хүн л миний зайны хань юм аа гэд сонгох хэрэгтэй ч гэдэг юм уу тэртэл дээр бодсон байсноо гэд. А тэр нь бол нэлээд суудсан. Би тэгээл одоо бүгэ гаргачихсан. Тэгээ тэр үед л би ээжээсээ сонсчихсон л дээ. Одоо манай ээж бол ер нь муухан ламмас дээр гэдэг шиг үзэж чаддаг хүн шиг айгүй зөв сайхан дүгнэлтийг надад өргөлж миний амьдралд маш олон үе шатууд дээр хийж өгсөн байдгийн. Тэгээд манай төгсөөгийн одоо энэ ховын чанартай юм л дээ явах гэх. Төгсөөгийн ган амир эвдэрсэн. Одоо нөгөө энгийн залуучуудтай харьцуулах юм бол гар нь бол маш эвдэрсэн гартай. Хөө залуу хүүхдээ одоо дөнгөж танилцаад оюутан залуучууд байх үед манд бол тийм байсан. Тэгээд манай ээж нь олж харсан, төгсөөгөөс олж харсан, хамгийн түрүүнд олж харсан зүйл нь юу байсан бэ? Гарыг нь олж харсан. Тэгээд энэ хүүхд бол одоо маш их ажил хийдэг хүүхд байна. Тэгээд гар нь ингэтлээ ийм залуугаараа гар нь эвдэрсэн байгаа хүүхд учраас энэ бол маш туйлын хөдөлмөрч хүүхд байна гэдэг тийм дүгнэлтийг манай ээж хийжсэн. Ээж царай төсөний харахаас илүүтэйгээр нуруу туруу нь харахаас илүүтэйгээр хамгийн түрүүнд манай ээж харсан зүйл нь тэр байсан. А тэгээ ийм хүн бол хөдөлмөрч
чаддаг. А тэгээ ажилласан хүн бол үргэлж одоо ажилласан хүнийг ам тусна гэдэг шиг үргэлж одоо сайн сайхан амьдарч явж чаднаа гэдэг дүгнэлт ээжийн хувьд бол гарсан байсан учраас надад бол тэр бол одоо ингээд амьдралынхаа явцад ингээд явж хахад тэр бол гүн үг байсан гэж боддог. Гар нь муухай гэдэг болох биш. Ийм харин гар нь эвдэрсэн эсвэл гар нь томорсон хүмүүсийг харахаараа энэ хүн өстой амар их ажил хийдэг хүн баха гэж бодох сэтгэлтэй болгосон. Тэгээ нөгөө японочд би бас нөгөө тэрнээс бас нөгөө хүн тийгээ хэлүүлчихсэн нөгөө залуучууд ч амар гоё юутай. Миний хувьд болохоор нөгөө хурв аяг богдсон байхгүй. Нөгөө бас ихтэй хүмүүстэй харьцуулах юм бол хурв аяг богдсон. Тэгээ дээрэс нөгөө нэг багаас л нэг аяг их ажил хийж үзсэн. Тэгээ би ч гэр оролт өссөн. Танах бол баг л хойд солонгосын хөдөлмөрийн лагер шиг ааш тийм. Тэгээ гэхдээ тэр нь болохоор надаа бол одоо ер нь аймаг тусалсан. Бидний амьдрал одоо манай гэр бүлийг үдээ дайтаа явахад бит хоёрыг үдээ дайтаас гэлийн тэнхээтэй явахад бит хоёрын гэрийн хүмүүжил аль альнийхэн гэрийн хүмүүжил маш том нөлөө үзүүлж байгаа. Аав ээж үүтэ баярлж байна. Тэгээ японочд ч гэсэн ингэж ярьдаг. Нөгөө гар нь эвдэрсэн хүний гар нь ингээд нэг том болчихсон шүү дээ. Одоо нэг алхам ал. Тэгээ тэр тийм хүмүүсийг энэ айгуу сайн ажил хийдэг юм байна гэж ярьдаг. Аа. Тэгээ одоо харах өнцг нь тийм байдаг. Тийм болохоор тэр хүмүүстэй арай илүү гоё ингээд харьцдаг юм. Тэгээ тийм байдаг. Хамгийн гол талархаж явдаг хүмүүс нь мэдээж аав ээж нар маань бит хоёрын өссөн хүмүүжсэн орчин байлгаж чадсан гэж хаал буйнаар бүдий дайтаа явж байгаа хаа. Тэгээ тийм учраас аавч нартаа л үргэлж талархаж явлаа. За баярлалаа. За за ингээ өнөөдөр манай хасын жар нэвтрүүлгийн маань энэ хүрээд өндөрлөж байна. Өнөөдөр бид усчих байраа. За тэгье. За тэгвэл баяртай.